Би хамгийн cool болно. Үсээ босгон сахлаа заасан. Нүр чи хөгшин болсон ч ганган стил үргэлжин би хамгийн cool болно. Найзуудынх нь ээжүүд хандарч гүлрэн, барамдаш фитнес зааланд хөлрөн лаг боловсон. Би хамгийн cool болно. Хип хоп хөгжим сонсон, гал тогоонд бүжин зогсон. Machine sound bounce bounce bounce. Сургууль дээр нь зогсоо гар барин. What's up, яг л найз шиг ярилцсан, чөлөөтэй харилцан тараг цагаа хэлэхэд окей боссоо. Жилээр өвлийн өвөө болж бэлэг барьдаг. Ажлаа дуусгаад ярангүн гэр лүүгээ харьдаг. Эхнэрээ үнсээд хүүхдүүдэд тойруулан суудаг. Би хамгийн cool болно, өөрийн түүхээ найруулан ярьдаг. Yeah. Би комеди зай, би чамайг инээлгэн бүх зүйл дээр таарна. Жил бараг гэвэл 50 жилийн дараа шалаар нэг хүүхдүүд намайг гөвөө, харин чамайг эмээг нь хамгийн cool нөхөр бол, хамгийн cool нөхөр бол. Ормог зүгээ тоолыг зогсон тэвэр дүүрэн нөхөр болон үрчлээ суулчин нээлги чиний нэр дээр дансаа нээлги чам базуулыг гараа хазуулыг 10 жил өнгөрсөн ч болцож газуурыг найзууд чинь нөхрүүдээ намайг жишээ болгож яриг. Хажууд чинь байх үедээ хамгийн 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 cool нөхөр байх болно. Хүргэн гэдгээ мартаж аавыг чинь хайрлая. Хар хүн байхаа болж дүн гавыг чинь тайлъя. Бүсгүй хүн гээд хэцүү ааш зангийг чинь олгоё. Надад зориулсан сэтгэл зүрх цаг завыг чинь хайрлая, хайрлая, хайрлая. Йоо, би хамгийн cool өвөө болно. Та нараа жоохон гоё happy. Хар хүн гэдэг. Би чамайг инээлгэн бүх зүйлээр..